Манай байгалийн багш ингэдэг байсан байхгүй юу? Санаа, чи ингээ хичээл хийхгүй бол том болоод архичин болно шүү гэж мгээ заяа. Тэгээ багш өөрөө хичээлээ хийдэг байсан юм шиг лээ. Архичин болсон лээ. Таны найзын хүрээлэл дунд аймар гоё инээдэг найз байдаг ингээд. <laughs> Гэ бүр ингээ аймар олон давтамжтай инээдэг шууд хойно зааж идэв. Тэгээд манай тэр найз бид хоёр ингээ манай гэрт хоёулахнаа байж байгаад тэгээ аав залгадаг байхгүй. Тэгээ аав залгаад би утсаар яриад. А байна ааваа хүн гэртээ хичээлээ хийгээ байж гин. Тэгээ гэрээ цэвэрлэсэн мэвэрлэсэн гэсэн чинь хажууд тэр манай найз муухай энийгээ зөө. Аа шууд намайг залгисан шүү дээ. Бүр юм чи гэртээ өнөг чи гадуур байдаг юм уу? Цаан чи юу пойрдор асаад байгаа юм шиг. Арайч тий ёо. Нөө. Тэгээд би сүүлд бас нэг зүгээр өж байхаар амьтан тэжээе гэ тий. Би чи өөрөөс аймар амьтанд хайртай тийм юм бохгүй юу. Тэгээ амьтан тэжээе гээд амьтны дэлгүүрээс нэг амьтан авсан чинь манай тэр муур заяо. Амьтны дэлгүүрийнхаа сурталчилгаанд тоглоо заяо. Бүр аймар үнэтэй бараг нэг зургаа 100 доллар моллороор даруулаад. Тэгээ би бараг муурныхаа тэжээгээр амьтан болцсон. Тэгээ нөгөө муур чинь бас араатай амьтан, тэгээ би бас гэрийнхээ хулганыг бариулах гээд диваныхаа завсар хийчихгүй юу. Тэгсэн чинь манай муур бараг тэр хулгандаа бариулаа заяо. Авраарэ гэж мгээ заяо. Тэгээ би татаа гаргаад ирдэг байхгүй юу. Тэгээ гаргаж ирээ загнаад чи одоо ингээ муур хулган барилдаа гэж тэгсэн чинь урдаас орж ирээд мяу гэж. Тэгээ тэр мяаваа судлаад үзсэн чинь дотроо бараг 76 хэлийг багтаадаг шиг үе. Аймар угаас тий. Тэгээ би бодоод байгаа байхгүй. Мяу тий би өлсөөд байна гэл тий. Мяу би айгаад байна гэж мэл тий. Мяу а татлаа өстэй гэж мэл тий. Тэгээ манай муур татсараа үхсэн шүү дээ. Тэгээд ингээд манай муурыг үхсэний дараа миний дансанд гэмэд мөнгө орж ирээ зөө. Тэгээ би гайгаа банк руу залгаа асуудаг байхгүй. Өө энэ буруу гүйлгээ хийсэн юм биш үү биш үү? Юу мөнгө ороод ирэв мэрэ гэсэн чинь. А уучлаарай нааш нөгөө тэжээгч алсны тэтгэмж байгаа маа гэж. Би зүгээр муураар тэжээлгэж идэв шээ. Яа баярлалаа залуус ямар гоё юм бэ.